Самэт санаа та бүхэнд өнөөдрийн мэдээ хүргэе. Бидний өнөөдрийн сэдэв бол мөнгөний цаг хугацааны үнцний хэрэглээ гэдэг сэдэв байна. За тэр энэ сэдвийн хүрээнд бид нар үнцэн хэрэглээ нь юу юм бэ? За хоёрдох нь үнцэн томьёо нь юу юм бэ? За гуравдох нь томьёогоо ашиглаад ажиллах дасгал бодлогод байна. За тэдгээрээс хамтдаа ажиллана гэсэн. За энэ хичээлийн агуулгыг мөнгөний цаг хугацааны үнцний хэрэглээ. За юу юунд хэрэглэгддэг, ашиглагддаг вэ гэсэн ерөнхий утгаар явж байгаа тийм ээ. За нэгдүгээр амлалтын бичиг. Тэгэхээр амлалтын бичиг нь өөрөө за нэгдүгээрт бараа бүтээгдэхүүн зээлэр үзүүлж байгаа үед үүсэж болно гэдэг. За А компани, Б компани бараа бүтээгдэхүүн борлууллаа зээлэр. Энэ үед Б компани амлалтын бичиг өчөж байгаа. Тэгэхээр Б компаниуд өглөгийн бичиг, А компаниуд авлагын бичиг үүсэж байгаа. За хоёр дахь тохиолдол нь А компани бид мөнгө зээлдүүлж болно гэж. Магадгүй А компани 100 сая төгрөг зээлсэн, Б компани 100 сая төгрөгийг 6 сарын дараа төлнө. Төлөхдөө жилийн 10% хүүтэйгээр төлнө гэдэг амлалтын бичиг бичсэн байж болно гэж. За гуравдах нь нөгөө тооцоогоор хөглөг буюу дансны өглөгийг хойшлуулж байгаа, дансны өглөгийг өглөгийн бичиг болгож байгаа тохиолдол байж болно гэж. Тэгэхээр амлалтын бичиг үүсдэг гурван тохиолдол ойлгочлаа тий. Бараа бүтээгдэхүүн зээлэр үзүүлж байгаа үед, хоёр дахь нь мөнгө зээлдүүлж байгаа үед, гурав дахь нь нөгөө дансны өглөгөө өглөгийн бичиг болгож байгаа эдгээр гурван нөхцөл дээр амлалтын бичиг үүсдэг. За тэгээ амлалтын бичиг мэдээж авах тал нь амлалтын бичиг, өгөх тал нь өглөгийн бичиг бүртгэж явж байгаа. Тэгээ амлалтын бичиг өглөгийн бичиг дээр хүүгүү байдаг, хүүтэй байдаг. За хүүгүүч бай, хүүтэйч бай. Мөнгөний цаг хугацааны үнцний томыг ашиглаж үнэлгээг нь бол хийдэг юм аа. Өнөөгийн үнцнийг бол үнэлдэг юм аа гэж. За мөн дээрэсн хоёр дахь нь түрээсийн үнэлгээ. Түрээсийн үнэлгээ. За түрээс дээр түрээслэгч талын хувьд хөрөнгө ашиглах хэрэгтэй хөрөнгийг ашиглах хэрэгтэй хөрөнгийг хүлээн зөвшөөрч байгаа нөхцөлд түрээсийн үнэлгээ хийхэд бол ашиглаж болно. Түрээслүүлэгч талын хувьд санхүүгийн түрээсийн үнэлгээ хийхэд бас ашиглаж болно гэж. За мөн дээрээс гуравтх нь бонд орох хөрөнгө оруулалт болон бондын өртөлбөрийн үнэлгээ гэж. За бондод хөрөнгө оруулалт хийнэ гэдэг бол санхүү жүүлэгч талын бүртгэл явж байгаа гэсэн үг. Бондын өртөлбөрийн үнэлгээ гэдэг бол санхүүжигч талын үнэлгээ, мөнгө авч байгаа тал. Тэгэхээр бид нар бонд орох хөрөнгө оруулалтыг бас санхүүгийн хөрөнгө гэж үздэг. Санхүүгийн хөрөнгө. Тэгэхээр санхүүгийн хөрөнгийн үнэлгээ өнөөгийн үнцнийг үнэлэхэд ашигладаг юм байна. За бондын өртөлбөрийг бол санхүүгийн өртөлбөр гэж үзэн. Тэгэхээр санхүүгийн өртөлбөрийн өнөөгийн үнцнийг үнэлэхэд бас мөнгөний цаг хугацааны үнцний томьёонуудыг ашигладаг юм байна гэсэн үг. За дөрөвдөг нь тэтгэврийн ирээдүйн самбардуулах. А бид нар тэтгэврийн хоримтлын самбардуулах гэж хэлдэг тийм. За одооноос эхлээд 10 жилийн хугацаанд, 5 жилийн хугацаанд мөнгө хоримтлуулаад за 10 жилийн дараа ч бас тэтгэврт гарнаа. Сар болгоно гэдэг. За сая төгрөгийн ч гэдэг юм уу тэтгэвэр авнаа гэдэг. Тооцоол хийхэд ашиглаж болно гэж. За тавтах нь хөрөнгө оруулалтын ирээдүйн мөнгө урсгалын өнөөг үнцнийг тооцоолох гэдэг бол хөрөнгө оруулалтын төслийн шинжилгээтэй холбоотой. Тухайн хувилбар бүр дээр бид нар цэвэр өнөөг үнцнийг тооцоолдог. Тэгээд аль илүү цэвэр өнөөг үнцэн өндөртөө төслийг сонгож аваад төслийг хэрэгжүүлдэг. Тэгээд төслийн үнэлгээнд бас ашигладаг юм аа гэсэн үг. За 6 дахь нь хойшлогдсон төлбөртэй гэрээр худалдаа авсан өрөнгийн үнэлгээндэр бас ашиглаж болдог юм байна. 7 дахь нь зээлийн эргэн төлөх самбардуулахтай холбоотой тооцоололт мөнгөний цаг хугацааны үнцнийг хэрэгжүүлж болдог юм байна гэж. За гих мэдгдсэн байна. Тэгэхээр эдгээр 7-оос гадна бусад төрлийн бас тооцоололт ашиглаж болно гэж. Ашиглаж болно. За жишээлх юм бол хувь хүний хувьд за компани хувьд ч гэсэн тийм ээ зээл авах хэрэгцээ бол бий болдог. За тухайн авсан зээлийг тодорхой хугацаанд төлж барагдуулна. Тэгэхээр тухайн зээлийг авсан дээр үү зааваад ирээдүйн төлөлтөө хэрхэн хийх вэ гэдэг талаар бол удирдлагын шийдвэр гаргалт хийхэд бас ашиглаж болдог гэсэн. Тэгэхээр хувь хүний хувьд ч гэсэн тийм ээ хадгаламж хийх, за бонд худалдаж авах гэх мэт хөрөнгө оруулалтын үнэлгээндээ мөнгөний цаг хугацааны үнцнийг бол
ашиглаж болно гэсэн үг. За, хичээлийн агуулга 2 мөнгөний цаг хугацааны үнцний үндсэн 7 том юм. Тэгэхээр мөнгөний цаг хугацааны үнцэнтэй шууд холбогддог зүйл бол хүү гэж байгаа тийм. Өгөөж болох хүү. За, бонд төрөнг оруулалт хийсэн бол түүний өгөөж нь хүүгийн орлого байна гэл. За, хувьцааны хөрөнгө оруулалт хийсэн бол ноогд ашиг байна. Хадгаламжид хөрөнгө оруулалт хийсэн бол хүүгийн орлого байна гэж. За, бүгд мэддэг. Тэр хүүг тооцоолох 2 арга байдаг тийм. Энгийн хүүний арга, нийлмэл хүүний арга гэж. Тэр энгийн хүүний арга бол бид нэр үндсэн дүнгээсээ хүн тооцогдож яадаг. Одоо 60 сая төгрөгийн хадгаламж хийсэн бол эхний жилийн хүн за 10% гэж тооцоод 1 сая. Хоёр дахь жил нь бас л 1 сая. Үндсэн дүнгээсээ тооцогд. Харин нийлмэл хүүний арга нь эхний жилийн дээр сая төгрөгийн нэмэгдсэн дүнгээс буюу 11 саяас дараагийн жилийн хүн тооцогдож яадаг. Хүүнээс хүү тооцох арга. Тэр нийлмэл хүүний аргыг бас нийлмэл хүүний гайхамшиг гэж хэлдэг шүү дээ, тийм ээ. Хоримтлогдсон хүү нэмэгдсэн дүнгээс дараачийн тайланд үеийн хүүг тооцоолж авдаг юм аа гэд. Тэгэхээр нийлмэл хүүний арга дээр мөнгөний цаг хугацааны үндсэн эдгээр 7 томыг бол ашигладаг юм аа гэж. За, эдгээр 7 томыг ерөнхийдөө 3 мөнгө урсгалд бол хувааж авч үзсэн байгаа. Нэгдүгээрт нэг удаагийн мөнгө, нэг удаагийн мөнгө. Нэг л удаа мөнгө хийн. Одоо чи өнөөдөр би 10 сая төгрөгийг хадгалууллаа. Жилийн дараа хэд болох вэ? 2 жилийн дараа хэд болох вэ? Өөр нэмэлт нөгөө тогтмолч мөнгө өрсөлдөд бий болохгүй. Нэг л удаа мөнгө хийж. За, эсвэл 3 жилийн дараа би байранд орно. 3 жилийн дараа би 50 сая төгрөгтэй байхын тулд яг өнөөдөр нэг л удаа хэдийн хэмжээний мөнгөийг хадгалуулах байж гэдэг. Яг нь зээл дээр ч гэсэн байж болно л дээ, тийм. Зээл дээр ч гэсэн байж болно. Зээлийн эргэн төлөлт төр өнөөдөр тодорхой хэмжээний 10 сая төгрөгийн зээл авчаад жилийн дараа би энэ үндсэн өрийг хүүтэйг хамт жилийн дараа төлнө гэж гэрээ байгуулчихулна. За, дараагийн мөнгө урсгалын тогтмол гэж. Тогтмол. Тэгэхээр ирээдүйд гарах, за, эсвэл орох мөнгө урсгалууд нь тогтмол байгаа гэсэн. Би 2 жилийн хугацаанд банкнд хадгаламж нийлгэж байгаа бол сар болгоно 100 мянга хадгалуулж байгаа. Тэр 100 мянга төгрөг тогтмол мөнгө. Анюти гэж хэлээд байгаа гэсэн. Анюти. Тухайн үе болгонд сар бүр, улирал бүр, жил бүр, хагас жил бүр хийж байгаа эсвэл орж байгаа тэр мөнгө урсгалуудыг бид нэр анюти буюу тогтмол мөнгө гэж яриад байгаа хөөхгүй. За, тэр тогтмол мөнгөө бид нэг хоёр ангилчдаг. Энгийн тогтмол, нийлмэл тогтмол гэдэг. За, энгийн анюти, нийлмэл анюти. За, нийлмэл анютигаас урьдчилгын анюти гэж бас хэлдэг, тэ. Тэгэхээр энэ хоёр юугаараа ялгаатай вэ гэхээр хугацаагаараа ялгаатай, тийм ээ. За, энгийн тогтмол гэдэг бол хугацааны дандаа эцэст хийгддэг. Хийгддэг эсвэл ордог мөнгө урсгалтай үед гэсэн үг, тийм ээ. За, нийлмэл тогтмол бол хугацааны эхэнд гэж. Хугацааны эхэнд. За, үндсэн ийм ялгаа бол байгаа. Тэгээ хугацааны эхэнд хийх мэдээж эцэст хийснээс нэг удаагийн хүүгээр илүү байдаг гэдэг ойлголт бол байгаа. За, дараагийн 3-р мөнгө урсгал нь тасралтгүй буюу тодорхойгүй хугацаа, за, хязгааргүй хугацаа гэж бас яриад байдаг. Энэ тасралтгүй мөнгө урсгал бол газрын үнэлгээнд хэвчлээ ашигладаг юм аа гэдэг. Энэ бол бүгд тэрийг мэддэг тийм ээ. За, ямар нэгэн мөнгө урсгал 3 ангилсан. За, энэ 3 дотроо одоо чи нэг удаагийн мөнгөн дээр 2 том ёо. Тогтмол мөнгөн дээр 4 том ёо. Тасралтгүй дээр 1 том ёо. Нийт 7 том ёо байгаа шүү. Тэгээ багш нь яг энэ дугаарлсан кодлсноороо ингээд эхнээсээ тайлбар хийгээд байгаа тийм ээ. За, нэгдүгээр том ёо бол бид нэг удаагийн мөнгөний өнөөгийн үнц юм гэд кодлж байна. За, хоёр дахь том ёо нэг удаагийн мөнгөний ирээдүйн үнц юм гэд кодлж байна, дугаарлж байна тийм ээ. За, гурав дахь том ёо бол тогтмол мөнгө тэр дундаа энгийн тогтмол мөнгөний өнөөгийн үнц нэг болж байна. Өнөөгийн үнц нэг болж байна. За, дөрөв дэх том ёо. Энгийн тогтмол мөнгөний ирээдүйн үнц нь болж байгаа том ёо. Ирээдүйн үнц нь болж байгаа том ёо. Тэгэхээр энэ 3, 4 дэх том ёо бол дандаа хугацааны эцэст хийгдэж байгаа гэдгийг ойлгоно шүү дээ. 3, 4 дэх том ёо бол хугацааны эцэст. За, 5 дэх том ёо бол тогтмол мөнгө тэр дундаа нийлмэл тогтмол мөнгөний өнөөгийн үнц нь. За, 6 дахь том ёо бол тогтмол тэр дундаа нийлмэл тогтмол мөнгөний ирээдүйн үнц нь тооцож байна.
Тэгэхээр энэ 5 6 хэд томьёол 3 4 хэд томьёог үржих нь нэг дээр нэг нь i буюу нэг удаагийн хөөр илүү байгаа л гэсэн үг хэвгүй. Одоо чинь 5 дугаар томьёол 3 дахь томьёог үржих нь нэг дээр нэг нь i. За 6 дахь томьёол 4 дахь томьёог үржих нь нэг дээр нэг нь i гэдэг томьёол явдаг. За 7 дахь нь тасралтгүй мөнгөний өнөөгийн үнцнийг тооцоолж байгаа. Тасралтгүй мөнгөний өнөөгийн үнцнийг тооцож байгаа. За одоо хэдүүлээ энэ 7 томьёо тус бүрд нь үндс нь томьёогийн бичиг. За яг энэ дугаарлалцсан байгаа дараалалаар явж байгаа юм байна. Тэгэхээр 7 томьёо дахиад хэлээ те. За 1-р томьёо бол нэг удаагийн мөнгөний өнөөгийн үнц. 2-р нь нэг удаагийн мөнгөний ирээдүйн үнц. 3-р нь энгийн тогтмол мөнгөний өнөөгийн үнц. 4-р нь энгийн тогтмол мөнгөний ирээдүйн үнц. 5-р нь нийлмэл тогтмол мөнгөний өнөөгийн үнц нь 6 дахь нь нийлмэл тогтмол мөнгөний ирээдүйн үнц нь 7 дахь нь тасралтгүй мөнгөний өнөөгийн үнц нь гэдэг 7 томьёо явж байгаа шүү гэсэн. За эхнээсээ томьёоны нарыг. За 1-р томьёо явж тээ. Нэг удаагийн мөнгөний өнөөгийн үнц нь. За үнцэн бичгэл бол юм байна. PV буюу percent value тээ өнөөгийн үнцийн тэнцүү. FE буюу future value ирээдүйн үнцнийг үржих нь P ташид зураас F гэж IN. За энэ бол бид нар нөгөө хүүгийн хүчин зүйл гэж хэлдэг нөгөө мөнгөний цаг хугацааны үнцний хүснэгтэн дээр байдаг те санхүүгийн номны арталт нэгтлэн бод хүртэлийн номны арталт байдаг нөгөө тоонууд тэр тоонуудыг энэ томьёогоор олж байгаа гэсэн үг хэвгүй P ташид зураас F I. За энэ яг томьёо нөр юм. Нэгийг хуваах нь нэг дээр нэг нь I-ийн зэрэгт юм аа гэдэг. Тэгэхээр энэ томьёо хэрхэн уншдаг вэ? За доороос нь уншиж байгаа. Ирээдүйн мөнгөний өнөөгийн үнцний хүчин зүйл. Ирээдүйн мөнгөний өнөөгийн үнцний хүчин зүйлийг тооцоолж гаргалаа. Тэгэхээр энэ тооцоолол нь өөрөө нэгч мөнгөний хувьд бол хийгдсэн байдаг. За тэгээд нэгч мөнгөний хувь тооцсон үр дүнгээ тухайн ирээдүйн үнцэндээ тооцоолох юм бол өнөөгийн үнц нь л гараад ирж байгаа юм а гэсэн. За энэ бол 1-р том юм шүү. 1-р том юм. За 2-р том. Нэг удаагийн мөнгөний ирээдүйн үнц нь За ирээдүйн үнцний зөв өнөөгийн үнцний үр чинь F ташид зураас P I N гэдэг бичгэлэл. Тэгэхээр уншихтаа доороос нь тийм ээ. Өнөөдрийн мөнгөний ирээдүйн үнцнийг тооцноо. За энэ нэгж мөнгөний хүүгийн үр чинь зүйлийг тооцдог үнцэн томьёо нь бол нэг дээр нэмэх нь I нь N зэрэгт хэдэг томьёо явж. Тэгээ нэмэх нь I нь N зэрэгт. За гурав дахь нь энгийн тогтмол мөнгөний өнөөгийн үнц нь За үндсэн томьёо өнөөгийн үнцний тэнцүү анютиг үржих нь P ташид зураас A I N гэдэг. За энэ нэгч анютигийн өнөөгийн үнцний хүүгийн хүчин зүйлийг тооцоолж байгаа томьёо нь л энд харагдаж байна гэсэн. Нэгээс хэн нэг хуваах нь нэг дээр нэг I нэг зэрэг хуваах нь I гэдэг. За үнэг унших юм бол тогтмол мөнгөний өнөөгийн үнц гэсэн. Нэгч тогтмол мөнгөний өнөөгийн үнцний хүчин зүйл нь юм гарлаа. За үргэлжлэе. 4-р томьёо. Энгийн тогтмол мөнгөний ирээдүйн үнцнийг олж байна. Ирээдүйн үнцний тэнцүү анютиг үрчих нь F A I N гэж. За мэдээж доороос нь үшин тэ. Тогтмол мөнгөний ирээдүйн үнцнийг олноо. Тогтмол мөнгөний ирээдүйн үнц. Энэ нэгч анютигийн ирээдүйн үнцний хүүгийн хүчин зүйлийн томьёо нь энд ярагдаж байна тэ. Нэг дээр нэг нь I нэг зэрэг тасх нэг хуваах нь I. За 5 дахь томьёо. Нийлмэл тогтмол мөнгөний өнөөгийн үнц нь. Тэгээ энийг эндээс анзаарах юм бол энэ аа да. Энд чинь нөгөө 3 дахь томьёо явж байгаа зү. Тэгээ 3 дахь томьёог үржих нэг дээр юм аа. Энэ бол 5 дахь томьёо. За 6 дээр харуул. Энэ аа да 4 дахь томьёо. 4 дахь томьёо. 4 дахь томьёог үржих нэг дээр юм аа гэхээр 6 дахь томьёо болж. 3 дээр хугацааны эцэст 4 дээр хугацааны эцэст тэг 5 6 2 дээр 5 6 2 дээр хугацааны эхэнд буюу нийлмэл тогтмол мөнгөний өнөөгийн үнцний ирээдүйн үнцнийг тооцоолж байна гэсэн үг. За 7 дээр анютиг хуваах нь хүүгийн хувь. Ингээд тасралтгүй мөнгөний өнөөгийн үнцнийг бол тооцож байна гэж. За үнцэн 7 томьёо бол юм. За одоо 7 томьёо яг юунд хэрхэн ашигладаг вэ? За 1-р томьёог.
Нэгдүгээр томьёог хүүгүй хүүгүй нэгдүгээр бонд За дээрэс нь амлалтын бичиг Тэр хүүгү бонд За тик хүүтэй бонд гэж яриад байдаг тийм Тик хүүтэй бонд дээрэс нь хүүгү амлалтын бичиг буюу хүүгү авлагын бичиг өглийн бичиг дээр ямагт нэгдүгээр томьёог ашигладаг Ямагт нэгдүгээр томьёог ашигладаг Ямагт нэгдүгээр томьёо За харин хүүтэй хүүтэй Тэр хүүгүү гэхээр нөгөө тогтоосон буюу нэрлсэн хүү байхгүй нэ гэсэн үг хэвгүй. За хүүтэй гэхээр нэрлсэн буюу тогтоосон хүн байждаг. Тухайн санхүүжилт авах тал нь хүүгээ тогтоож өгсөн байдаг. Тэгэхээр хүүтэй bond хүүтэй амлалтын бичиг дээр Тэр хүүтэй бонд хүүтэй авлагын бичиг хүүтэй өглөгийн бичиг дээр нэг гурав дахь томьёог ямагт ашигланаа гэж хүүтэй бонд хүүтэй авлагын бичиг хүүтэй өглөгийн бичиг дээр нэг гурав дахь томьёог ямагт ашигладаг шүү. За юу гэж юмхээр За жишээлх юм бол бонд төр тий 10% хүүтэй 15% зах зээлийн хүүтэй бонд гаргалаа гэж тооцъё. За хүүгээ жилд нэг удаа тооцдог 10 жилийн хугацаатай гэж тооцъё л д. За нэрлсэн үн бүр 10 сая гэж тий. Тэр нэрлсэн үн гэдэг бол ирээдүйн үнц гэж шууд ойлгож. 10 жилийн дараа би үнцээ өөрөө нэг л удаа төлнө. Харин энэ эзэмшиж байгаа 10 жилийн хугацаанд жил болгоно 10% хүү буюу сая төгрөгийг хүлээж авна. Тэгээ юу гэж юмхээр 10 жилийн дараа төлөх 10 саяасаа би өнөөдрийн үнцийн тооцож байгаа нөрөө нэгдүгээр томьёо гэсэн үг байхгүй. Нэгдүгээр томьёо. Харин жил болгоно сая төгрөг авч байгаа тэр хүү бол 10 удаа олон удаа авч байгаа. Дээрэс нь сая бүгд тогтмол. Тэгэхээр 1 сая дээр тогтмол мөнгөний өнөөгийн үнцийг тооцоо. Тэр хүүтэй бонд, хүүтэй авлагын бичиг, хүүтэй өглөгийн бичгээр хоёр төрлийн мөнгө урсгал үүсдэг юм байна гэдээ ойлгоч тээ. Тэгээ эхний мөнгө урсгал нь нөгөө нэрлсэн үнээс өнөөгийн үнцэнд тооцож байгаа нэгдүгээр томьёо байна. Харин тухайн үед тум хагас жил бүр ч юм уу, улирал бүр ч юм уу төлж байгаа хүүний өнөөгийн үнцнийг бид нэг гуравт томьёогоор тооцоолдог юм аа. Тогтмол мөнгөний өнөөгийн үнц. Тэгээ 1 3 2-ын нийлбэрээр тухайн хүүтэй бонд, хүүтэй авлагын бичиг, хүүтэй өглөгийн бичиг зах зээлийн үнц нь за өнөөгийн үнц нь бол би болдго юм а гэж өнөөгийн үнц нь би болдго за үргэлжлээд 1 3 5 гэдэг томьёонуудыг түрээсийн үнэлгээнд ашигладаг гэж түрээсийн үнэлгээнд ашигладаг түрээсийн үнэлгээнд ашигладаг. За жишээлх юм бол 5 жилийн хугацаа түрээс байгаа 5 жилийн дараа би худалдаа авах сонголт хийдсэн байна. Магадгүй 10 сая худалдаж авна гэдэг. Тэгэхээр 5 жилийн дараах 10 сая өнөөгийн үнцнийг тооцчих нэгдүгээр томьёо гэсэн үг хэвгүй. За энэ 5 жилийн хугацаанд жил болгон би 10 сая төлж байгаа. Тэр төлж байгаа мөнгөний өнөөгийн үнцнийг тооцоолоход хугацааны эхэнд төлж байгаа бол бид нар 5 дугаар томьёо ашиглана. Хугацааны эцэс жил бүрээс төлж байгаа бол 3 дахь томьёо ашиглана гэсэн үг. Тэгэхээр түрээсийн үнэлгээнд 1 3 5 гэдэг томьёог ашиглаж болно гэж ойлгох нь шүү дээ. За 7-ыг бол бид нэр газрын үнэлгээндээр ашигланаа гэдэг. Гол ойлголт нь хэлсэн байгаа тийм ээ. Газрын үнэлгээндээр ашиглана. За үргэлжлээ. За 6 дахь томьёо. 4 дахь томьёо.
хоёр дахь томьёог бид нэр ирээдүйн нөгөө зорилтод хадгаламж, за дээрэс нь нөгөө ирээдүйн хоримтлын сан, тэтгэврийн хоримтлын сантай холбоотой тооцоол хийхэд 2 4 6 гэсэн томьёонуудыг ашиглаж болно гэсэн үг. За энэ нь тэтгэврийн хоримтлын үсгтэй холбоотой зүйлсийг 4 дээр, за 6 дээр ч байж болно, 4 дээр ч байж болно. За тэтгэвэр бас хадгаламж ус байгаа шүү дээ. Хадгаламж. За энэ дээр ус байгаа тийм. Тэтгэвэр, хадгаламж. За 2 дугаар томьёо ч гэсэн тийм яг адилхан. Энд дээр хадгаламжийн тооцоол хийхэд ирээдүйн 5 жилийн дараа, 2 жилийн дараах үн цэнийг тооцоолоход энэ 2 4 6 гэсэн томьёонууд ашигладаг юм байна. За дээрэс нь энэ 2 4 гэдэг томьёонуудыг бид нэр хэлбэр аргаар тооцоол хийхэд ашигладаг. Хэлбэр аргаар тооцоол хийхэд ашиглаж болно гэж. За хэдүүл яг дасгал бодлого хийхэд хэсэг яг энэ хэлбэр аргаар хэрхэн тооцох вэ гэдэг жишээн дээрээ бас их харуулад явчих. Тэр 2 4 дэх томьёог хэлбэр аргаар тооцоол хийхэд ашигланаа гэдэг ойлгож. За үндсэн хэрэглээ бол юм. Хүүгүү бонд, авлагын бичиг, өвлийн бичдэр ямагт 1-р томьёо юм байна. Хүүтэй бонд, хүүтэй амлалтын бичгээр 1-3-р томьёо ямагт юм байна. 1-3-5-ыг төрөөсөн бүртгэд ашигладаг юм байна. 2-4-6-ыг ирээдүйн тэтгэврийн сантай холбоотой, ирээдүйн хадгаламжийн хоримтлын дүнтэй холбогдуулж, мөн дээрэсэн хэлбэр аргаар тооцоол хийхэд энэ 2-4-д томьёонууд ашиглаж болно гэж. За 7-р томьёо газрын үндэгээр ашигланаа гэд. За ингэ үндсэн 7 томьёоны хэрэглээ бол юм байна. За одоо хэдүүлээ дасгал ажил. За үнэн ба худал. Эхний тест нь үндсэн болон хүүгээс хүү тооцдог нь энгийн хүү юм аа. За энэ бол худлаа тий. Энгийн хүүний арга бол үндсэн дүнгээс л хүү тооцдог. Үндсэн дээр татаж яваагүй буюу хоримтлогдсон байгаа хүүг нэмсэн дүнгээс дараачийн дайлан тогтсоны хүү тооцно гэдэг бол нийл мэлгүүний арга үү тэ. Тэгэхээр энэ тестээ хэд бол худлаа гэсэн үг. За хоёр дахь тест нь жил бүрийн ихэнд хийгдэж байвал энгийн тогтмол гинэ гэдэг. Бид нэр үйд тум орж байгаа гарч байгаа мөнгө өрсөлдөлийг тэнцүү дүнгээр орж байгаа гарч байгаа мөнгө өрсөлдөлийг тогтмол гэж яриад байгаа юм тэ. Тухайн тогтмол орж гарч байгаа мөнгө өрсөлдөл нь хугацааны эцэст бол энгийн тогтмол, хугацааны их нь бол нийлмэл тогтмол гэж англиад байгаа. Тэгэхээр энэ тестээд бол бас л худлаа байна гэсэн үг. За 3 дахь тест нь 10 жилийн туршид сар бүр сая 500 мянга төгрөг хүлээж авах нь тогтмол мөнгөний жишээ юм аа гэж. Тогтмол мөнгөний жишээ. За энэ бол үнэн шүү дээ, тийм үнэн. За 4 дахь нь өнөөдөр та 100 мянга төгрөгийг жилийн 6% хүүтэйгээр, за гэхдээ энгийн хүүтэйгээр гэж хадгалуулсан гэвэл 3 жилийн дараа хүүгээ оруулаад нийтдээ 18 мянга төгрөг авна гэж. За үнэн нь удлаа. Тэр яг үлээ 100 мянга үржигэн 6% жилийн 6 мянга. Энгийн хүүний аргаар учраас жил болгон 6 мянга. 18 мянга. Тэгэхээр энэ тест төвд үнэн гэсэн үг шүү дээ. Харин нийлмэл хүүний аргаар бол 18 мянгаас арай өндөр байна гэсэн үг. За 5 дахь нь хүүгийн төвшин өсгөд ирээдүйн мөнгөний өнөөг үнц нь өснө. Хүү нэмэгдэхэд дискаунт тооцоолж байгаа өнөөг үнц чинь бага гарах хэвээр тийм. Энэ бол худлаа гэсэн үг. За 7 дахь нь өнөөдөр та 550 мянган төгрөгийн хөрөнгө оруулалтыг 825% өгөөжийн төвшөнд хийсэн гэвэл 7 жилийн дараа 942600 хүлээ авах болно гэж. Тэгэхээр энэ бол бид нэр өнөөдөр нэг л удаа 550 хийцэн. Бидний 2 дугаар томьёо гэж ойлгох нь шүү дээ. Нөгөө 7 томьёоны 2 дугаар томьёо. За томьёогоо бичвэл 1825-ын, за энэ дэр зэрэгчүүд 7 гэж өвшүүлч тээ. Үржигэн 550 мянга. 957983 гэхээр энэ бол худлаа байна гэсэн үг тийм. Худлаа байна гэсэн. За үргэлжлээд. Одоо бодлого руу орж ий.
бодлого орж байна. За эхний бодлого. Им компани 6 жилийн хугацаатай 240 сая төгрөгийн нэрлсэн үнэтэй хүүгүү өрийн бич гаргасан. Зах зээлийн хүү 8% байгаа гэвэл Д компани хүлээ авах мөнгө нэдвэ гэж. За им компани те энэ ч нэг Д биш им компани. Чин им компани юм штэ. Им компани. Тэр хүүгүү гэж. Хүүгүүдээр бид нар зөвхөн 1-р томьёог ашигладаг. Зөвхөн 1-р томьёо. За энийг бодож байгаа тийм. Тэр үндсэн бичлэгээ бичих юм бол өнөөгийн үндсийн тэнцүү ирээдүйн үндсийг үрчдэг. Тэр 240 мянга гэдэг бол 6 жилийн дараа нэг удаа төлөх ёстой мөнгө. За тэр мөнгөний өнөөгийн үндсийг тооцож байгаа шүү дээ. Тэр 240 мянга үрчэх нь нэгийг хуваах нь 1-р нэмэх нь 0.8-6 зэрэгтэй. За ингээд тооцоолох юм бол 1.8 үрчхэн 2 3 4 5 6 үрчхэн 240 мянга гэхээр 151240 байна гэж. 1240. За энэ бол өрийн бичгийн амлалтын бичгийн өнөөг үнц юм аа гэсэн үг. Амлалтын бичгийн өнөөг үнц. Тэгэхээр өнөөдөр 151240-ыг зээлж аваад 6 жилийн дараа 240 мянга төлж байгаа л гэсэн үг байхгүй юу? Тэр нь бол. Тэр хүүгүү амлалтын бичиг дээр ямагт 1-р томьёо гэсэн байна. За энэ бол ингээд. За үргэлжлээ 2-р бодлого. 3 жилийн дараа 20 сая төгрөгтэй байхын тулд жилийн 10% хүүтэй хадгаламжинд өнөөдөр хэдэн төгрөг хадгалуулах вэ гэж? Хадгалуулах вэ? 3 жилийн дараа 20 сая төгрөгтэй байна. Байна. Энэ бол ирээдүйн үнц нь. Өнөөдөр нэг л удаа мөнгө хадгалуулах хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр нэг удаагийн мөнгө гэдэг нь ойлгомжтой. Тэгэхээр нэг удаагийн мөнгөний өнөөгийн үнц нэг болдог. За бодлого нэг дээр гарсан томьёо л явна гэсэн үг шүү дээ. Тэгэхээр өнөөгийн үнцний тэнцүү акцийн дээр 20 сая. Чинь нэгийг хуваах нь нэг дээр нэмэх нь 0.1-ийн 3 зэрэгт. Тэгэхээр нэгдүгээр томьёогоо бичиж байгаа шүү манайха тий. Нэгдүгээр томьёо. 2 3 хуваах тэнцүү өрчгөн 15 сая 26296. гэсэн үү, тий? За юм байна. Тэгэхээр өнөөдөр би 15 сая төгрөг ойролцоогоор хадгалуулчих юм бол жилийн 10% хүүтэй хадгаламжинд мөнгөө ичих юм бол 3 жилийн дараа 20 сая болох юм байна. Тэгэхээр 3 жилийн хугацааны хүүний орлого бол 5 сая орчим байна гэсэн үг шүү дээ. За ингээд эхний хоёр дасгал бол бидний 1-р томьёотой холбоотой дасгал байлаа. За 3-р бодлого. Өнөөдөр 10 сая төгрөгийг 5 жилийн хугацаатай 15% хүүтэй хадгаламжинд хадгалуулсан бол 5 жилийн дараа дансны үлдэгдэл хэд болох вэ гэж. Тэр өнөөдөр нэг л удаа миний мөнгө урсгал бол нэг л удаа явсан байна. 10 саяг хадгалуулчлаа. Тэгээд жилийн 15% хүүгээр өсөөд 5 жилийн дараа хэд болох вэ гэж. Тэгэхээр нэг удаагийн мөнгө дээр эргэж чинь дээрэс нь 5 жилийн дараах үр дүн гэдэг бол ирээдүйн үнц нь ярьж байгаа гэсэн үг. Хоёрдугаар томьёогоо бичнэ. Хоёрдугаар томьёо. За ирээдүйн үнцний зөв өнөөгийн үнц нь 10 сая үрчгэн. Нэг дээр нэмэх нь 0.15-ийн 5 зэрэгт. Тэгэхээр мөнгөний үнцний тооцоол дээр тухайн хүү тооцох давтамж, мөнгө төлж байгаа давтамж гэдгээс хамаарат бас хүүгийн төвшин өөрчлөгддөг, давтамж өөрчлөгддөг. За яг энэ жишээнээр бол бид нэр хүүг жилд нэг удаа тооцож байгаа гэсэн байдлаар бол 2-3 дахь бодлыг бол авч үзэж дээ. Тэгэхээр 115 үрчин 2 3 4 5 үрчин 10 сая.
Тэгэхээр 5 жилийн дараа 20113571-тэй болох юм байна гэж. Тэгээ 5 жилийн хугацааны хүүгийн орлого бол 10113000 орчим байна гэсэн үг шүү дээ, тийм ээ. За энэ бол бидний 2 дугаар томьёо ашигласан шүү гэж. За өргөнчлөө 4-т томьёо. 4-т томьёо. Биш 4-т бодлого. За хөшин энэ дэр ингэж байгаа 4-т бодлого хамт та. Тооцъё. За юу гэж юм хэрэг өнөөдөр 15 сая төгрөгийн зээлийг улирал тутам үнцөөр ба хүүг хамттан тэнцүү дүнгээр төлөх нөхцлөөр жилийн 16% хүүтэй 2 жилийн хугацаагаар авсан гэвэл нэгдэх жилийн эц зээлийн үнцөөр үлдэл хэд байх вэ гэж асууж байгаа юм. Хэд байх вэ? Бодлого 4. Тэгэхээр зээлийн эргэн төлөлтийг хийдэг дөрвөн төрлийн аргачлал үүдэг тийм ээ. За эхний аргачлал нь бол өнөөдөр зээл аваад тухайн зээлийг за магадгүй жилийн хугацаанд зээлсэн гэж үзье л дээ. Энэ жилийн хугацаанд ямар ч хүү төлөхгүй, ямар ч үнцөөр төлөхгүй. Жилийн дараа би үнцөөр хүүтэй нам төлдөг. За ийм нэг хувилбар байж болдог. Зээлийн эргэн төлөлтөөр. За хоёр дахь нь юу вэ гэхээр тухайн нэг жилийн хугацаанд би зөвхөн хүүгээ төлж авдаг. Тэгээд жилийн дараа үнцөөр төлдөг. За ийм нэг хувилбар байж болно. Зээлийн эргэн төлөлтөөр. За гурав дахь нь үнцөөрийг жилийн туршид магадгүй сар болгон тэнцүү дүнгээр үлдэгдлээс нь хүүгээ тооцож авдаг. За ийм хувилбар байж болно. За дөрөв дэх нь тухайн жилийн хугацаанд хүү ба үнцөөрийг хамтдаа сар болгон тэнцүү дүнгээр төлдөг хувилбар. Энэ дөрөв дэх хувилбар бол амьдрал практик дээр хамгийн түгээмэл байдаг хувилбар. Бид нар байрны зээл, ипотекийн зээлэнд ороход сар болгоны төлөлт бол яг саяны дөрөв дэх хувилбараар байдаг гэсэн үг. Сар болгон сая төгрөг төлдөг. Сая төгрөг дотор ч үнцөөрч байгаа, хүүч байгаа гэсэн үг. За, ипотекийн зээлээс гадна нөгөө хэрэглээний лизингтэй холбоотой, мөн дээрээс нь цалингийн зээлтэй холбоотой тооцоололт саяны дөрөв дэх хувилбарыг бол ихэвчлэн яг амьдрал дээр ашиглаж байгаа. Тэгэхээр энэ дөрөвт хувилбар дээр бид нэг гуравт том яг шилдэг. За өөрөвлөх юм бол хүү ба за ингэч үнцөөр ба. Үнцөөр ба хүүг хамтдан төлөх нөхцөлд тогтмол мөнгөө зөвхөн 3 дугаар томьёо ашиглаж олно гэд өлгч. Сар болгон тэнцүү, улирал болгон тэнцүү, 2 сар тутам тэнцүү, 6 сар тутам тэнцүү, жил болгон тэнцүү төлж байгаа. Тийм зээл эргэн төлтийн график байгаа нөхцөл зөвхөн 3 дахь томьёо ашиглаа бид нэр тогтмол мөнгө олдог гэсэн үг. За хэрхэн дооцох вэ гэд. За 3 дахь томьёо шүү дээ, тий? 3 дахь томьёо. За томьёогоо бичвэл. За томьёогоо бичвэл. Одоо юм байгаа шүү дээ. Өнөөг үнцэн тэнцүү анитиг үржихэн P A I N гэд. За ийм том явж байгаа. За энэ хүүгийн хүчин зүйл чинь өөрөө за 1-с 1 хуваахан, тэнийг нь I N зэрэгт хуваахан I гэдэг тооцоол явуудаг тийм ээ. Тэгээ яг энэ жишээний хувьд аж үзэх юм бол бид нар энэ percent value чинь өөрөө 15 сая яваад байгаа хөөхгүй. 15 сая. Энэ хүчин зүйлийг бид нэр тооцож чинь. Одоо энэ I гэдэг бол бид нэр улирал тутам мөнгө төлөх учраас улирлын хүүг л ашиглана. 16% хуваах нь 4 буюу I бол 4% бай. 2 жилийн хугацаатай учраас жил 4 улирал 2 жилд 8 гэсэн үг. N нь 8 гэсэн үг хөөхгүй. Өөрөөр хэлэх юм бол яг энэ 3 дахь томьёноос бид нэр юуг тооцох гэдэг юм? Анитиг л тооцох гэдэг. Тогтмол мөнгө тооцох гэдэг. Тэгээд тогтмол мөнгө тооцохдоо бид нэр өнөөгийн үнцнийг P A I N
зохицуулаад үр дүнгээ гаргаж ирнэ гэж. За Анютагаа эхлээд тооцчих. За Анютагаа яг тэр томьёогоор тооцвол. За 104-ийг үржих нь 2 3 4. За ингээд 8 бох тэнцүү хасгаан 1 хасан. Гээд за үнийг сануулчий. Тэгээ 15 саяыг хуваахан сануулснаа гаргаж ирээд тэнцүү. За тэгэхээр би улирал тутам 2 сая 227917 төлчих юм бол 2 жилийн дараа зээлээ төлөө дуусгах юм байна гэсэн. Өнөөдөр явсан 15 сая зээлийг. Өнөөдөр явсан 15 сая зээл. Тэгэхээр энэ дээр харуул тийм ээ. 2 сая 227917. За 148. За ийм гарч байгаа юм байна. За энийг бол бид нар энгийн тоон юм шиг ингэ тооцоолж үзлээ те. За одоо хэвлэ энэ тооцоолыг Excel дээрээ тооцоод үзье. За Excel дээр. За annuity. За энэ payment-ийг тооцоолно. За Excel дээр томьёогоор PMT-г тооцоно гэдээ оруулах хэрэгтэй тийм ээ. Хүүгийн төвшин бол 4%, өөрөөр хэлэх юм бол жилийн 16%-ийг 4%-тэй хуваачиж байгаа гэсэн үг. Давтамж 2-ыг үрчин 4 буюу 8 үйлрэл явж байгаа. За өнөөдөр үнс нь 15 сая. За энэ type дээр бид нэр tick гэж оруулна. За яагаад гэвэл өнөөдөр зээл аваад зээл авч байгаа өдрөө төлөлд үрс хийдэггүй те. Хүмүүсүүд. Тэгэхээр tick гэдгээ сонгож. За эндээс харуул. Энд яг айлах юм уу? Энгийн тооны мишнэр бодход 2 сая 227 917 140. За Excel дээр энэ PMT гэдэг томьёогоор тооцоол хийгээд 2 сая 227 917 140 амгарсан гэж. Тэгэхээр Excel дээр санхүүгийн томьёог ашиглаад бид нэ гаргаад ирч болж байна те. Тэгэхээр энэ санхүүгийн томьёог ашиглаад нөгөө нөгөө үнц нь ирээдүйн үнц нь PMT, payment буюу нөгөө тогтмол мөнгө явж гин, I rate буюу хүүгийн төвшин, тэгээд NPR буюу нөгөө үеүүдийн тоо, number of period гэж үүдэг те. За тэдгээрийг ашиглаад ингэ тооцоол хийчихэж байгаа гэсэн. Тэгэхээр энэ дүн бол улирал бүр төлөх дүн. Энэ дүн дотор үнц өрч байгаа бас хүүч байгаа. За үнийг ашиглаад бид нар зээлийн эргэн дүүлтийн графикыг бэлтгэж үзье л да тий. За эхлээд огноо байна. Хүү байна. Тэгээд үнцөр. За улирал бүр нь тодорхой юм чи яг уу. Нийт төлбөр тэгээд зээлийн үлдэл гэж үтчих. За яг энэ аргачлалаар бид ингэ тооцоолыг нэгт үтчих. За энд ингэ үнцөр явж байгаа тий. За огнонд өнөөдрөөс эхэлж байгаа 1 2. За нийтдээ эн чинь 8 үйлрэл явах ёстой шүү тийм ээ. За ингээд өнөөдөр тэг хугацаан дээр зээлийн үлдэгдэл 15 саяг авсан гэсэн үг. Тэгээд энэ PMT гэдэг бол улирал бүр төлж байгаа мөнгө. За энэ мөнгөө бид нэр 8 удаа төлнө. За энэ төлөлт дотор хүүч байгаа, үнцөөрч байгаа гэсэн үг. Тэгэхээр хүүний хувь бол 4% угаасаа байгаа тийм ээ. 4% эхний удаагийн хүүг тооцвол 15 саяыг үрчих нь 4%. 600 мянга. Тэгэхээр 2 сая 227 саяас 600 мянга асчих юм бол үнцэн үрийн дүн гараад ирч байна. За дараа нь зээлийн үлдэгдэл бол 15 саяаас үнцэн үрийн төлөлтийг хасчих үгүй тийм ээ. За яг энэ аргачлалаараа бид нэр доошоо явна. Оо за энийг мэл болох юм биш тий. За ингэч. За ингэж яваад эн чинь F24-өөс явж байгаа тий. За тэндээс харуул. Тэгэхээр бид зээл авахад зээлийн гэрээний хамгийн ардлт авсралтаар яг иймэрхүү тооцоол бол хийцэн байгаа гэдэг тий. Тэгэхээр 8 үйлрлийн дараа зээлийн үлдэгдэл нь тэг болж байгаа. Тэр эхний удаагийн 2 сая 227 мянга төлөлтийн
600 мянган хүү юм байна. Сая 627 мянган үндсэн өрийн төлөлт юм байна гэж ойлгох нь шүү дээ. Тэгээ үндсэн өрийн төлөлт чинь миний зээл үйлдвэрлэлийг бууруулж авч байгаа. Бууруулж авч байгаа гэсэн. Тэгэхээр яг ийм амьдрал дээр байгаа үйд тум сар болгон уйрал тум төлж байгаа энэ тооцоолыг хийгээд тэр дүнгээ тооцоолохдоо бид нар энэ 3 дахь томыг ашигладаг юм аа. За гаргаж ирсэн дүнгээ ашиглаад энэ зээл иргэн үлдэн график бол бэлтгээд арчиж. За эсвэл нөгөө мөнгөний үнцний томьёонуудаа сайн мэдэж байгаа нөхцөлд бид нар энэ хүслэгт хийхгүйгээр бас санхүүгийн шийдвэр гаргалтандаа за хувь хүн ч юм уу те жилийн дараа миний төлөх мөнгө хідвэл гэдэг гаргаж ирэх нь бол нөгөө 2/4 томыг ашиглаж болдог. 2/4 томьёо. За тэрний үгээр 2/4 томьёо гэдэг бол нэг удаагийн мөнгөний ирээдүйн үнцнийг тооцсон шүү дээ. За энэ дээр шүү тооцчих. За хүү нь бол 4 байгаа, давтамж 4. Дөрөн улирлын дараа хурд үнгэл гаргаж ирэх гэдэг. За энэ дээр 15 сая шүү дээ. За энэ бол 2 дахь том юм шүү. За одоо 4 дахь том юм. Ирээдүйн үнцнийг тооцсон. 4% 4 удаагийн дараах. За PMT. За энэ дүнгээр явж байгаа тийм ээ. За юм. Энэ хоёрын зөрүү дүнгээр бид нар 4 удаагийн дараах дүнгээ гаргаад ирчих. Яг адилхан мөн үз. 887 107 гэдэг. Тэр 2/4 томыг ашиглаад бид нар бас тодорхой хугацааны дараах дансны үнийг зээлийн үлдэгдлийг гаргаж ирэх боломжтой байна гэсэн үг хэвчээ. Заавал хүснэгт хийхгүй. Бүх томьёо мэдж байгаа нөхцөлд ингэж гаргаад ирдэг гэсэн. Энэ бол 2 дугаар томьёо, энэ бол 4 дугаар томьёо. 2/4-ийн зөрүүгээр 887 гаргаад ирч. За магадгүй 5 удаагийн дараах үр дүн гэсэн бол энэ 2/4 дээрээ бид нар давтамжийн 5 болгочихно. Тэгэл үр дүн 6.80 ч гаргаад ирнэ л гэсэн үг хэвчээ. Тэр иймэрхүү тооцоолыг бид нөгөө түрээсийн эцсийн үлдэгдэл, за түрээсийн өрөө үлдэгдэл, бондын дансны үнийг тооцоолох, за тэгээд зээлтэй холбоотой зээлийн үлдэгдлийг тооцоолоход энэ 2/4 томьёогоор хэлбэр аргаар иймэрхүү байдлаар бол тооцоож болно гэдэг нь ойлгож авлаа тийм ээ. За үргэлжлээд. Бодлого 5. Бодлого 5. Жилийн 12% хүүтэй хадгаламжинд улирал тутам 200 мянга төгрөг хийгээд байхад 2 жилийн дараа хэд болох вэ гэж. Улирал тутам 3 сар тутам 200 мянга гэдэг бол үе тутам тэнцүү дүнгээр төлөл. За хадгаламжинд хөрөнгө оруулалт хийсэн байх тийм. Тэгэхээр бидний нөгөө тогтмол мөнгөний 3 4 5 6 гэдэг том юм. Аль нь вэ гэж тооцох нь шүү дээ. Эр хугацааны ихэнд үйцтэй гэдгийг самарал тооцоолоод хийдэн. За энэ дөр бол хугацааны эцэтгэж ойлгохоор юм шиг үн тэ. Тэгэхээр ирээдүйн үн чинь гэдэг бол 4 6 юу. Тэгэхээр нөгөө 4 дахь томьёогоор тооцоол хийх нь шүү тэ. 4 дахь томьёо. За 4 дахь томьёогоо хэдүүлээ бас бичи. За ирэх юм бичгүй. За ирээдүйн үн чинь тэнцүү. За анютиг үржихэн F A I N гэж. За энэ том юм. За энэ хүүгийн хүчин зүйлийг тооцоолохдоо нэгдэр нэмэх нь I N N зэрэгт тасган нэг хуахан I гэж тооцдог тийм. За энэ анюти бол угаасаа 200 мянга. Тэгэхээр хүүгийн хүчин зүйл дээр I-г тооцоолохдоо бид нар 3 сар тутам 200 мянга хийж байгаа юм чинь 3 сарын хүүг л ашиглаа. Жилийн 12 гэдэг бол 4 туваалаа 3% гэсэн. N нь 2 жил гэдэг бол 8 улирал гэсэн. За ингээд бид нар ирээдүйн үнц ингээд гаргаад ирч болно. Үнц нь. За нөгөө энгийн тооны машин дээр ингээд тооцоолоод үзчих тийм ээ. Энгийн тооны машинээр тооцох юм бол 100-ыг үржихэн 2 3 4 гээд 8 болго тасган 1 үрчэн 200 мянга. За юм шүү дээ.
сая 778,467 121 гэж. Тэр яг үндсэн оролцсон хөрөнгөөр бол 8200 сая 600 мянга болж байна тий. Тэгээ зөвөө 178,000 бол миний хүүгийн орлого юм аа гэд. Энэ бол дөрөвдүгээр томьёо. За Excel дээр тооцвол тийм ээ. Ирээдүйн үнц нь хүүгийн төвшин бол 3% давтамж 8 PMT 200,000. За яг айдлах юм уу? Энэ бол 2 жилийн дараах дүн. 2 жилийн дараах дүн гэсэн. За үргэлжлээд 6 дахь бодлого. Бодлого 6. Бодлого 6. Бодлого 6. Та компани 800 мянган төгрөгийн нэрлсэн үнэтэй 10 жилийн хугацаанд 10% хүүтэй бон гаргасан. Хүүг хагас жил бүр төлдөг. Зах зээлийн хүн 8% гэвэл та компани бон гаргалтаас хүлээ авах мөнгө нэдвэ гэдэг. 10% хүүтэй гэдэг нь нэг нэрлсэн хүүтэй, тогтоосон хүүтэй байна. Өөрөөр хэлбэл хүүтэй бонд байна гэсэн. Тэгэхээр хүүтэй бонд төр бид нар 1/3 томьёог ямагт ашиглана гэсэн дээ. Хоёр төрлийн мөнгө урсгал бий болно гэж яриад байгаа шүү дээ. За, нэгдүгээр нэрлсэн үнээс. Нэрлсэн үнээс. Хоёр дахь нь хүүгийн төлбөрөөс. Тэгэхээр нэрлсэн үнээс гэдэг бол 10 жилийн дараа 800 мянгаг нэг удаа төлнө гэсэн. 10 жилийн дараа төлөх 800 мянган өнөөг үнцгийг тооцож байгаа гэсэн үг хэвчээ. За хүүгийн хэлбэр гэдэг бол 800 мянган 10% чинь 80 мянган. Хүүг хагас жил бүр гэж авмж хагас жилийн хүү 40 мянган гэсэн. 40 мянгаыг би нийт 20 хагас жил төлнө. 20 хагас жил дандаа тэнцүү дүнгээр төлж байгаа. Энэ үед 3 дахь томыг ашигладаг. Тогтмол мөнгөний өнөөг үнцгийг тооцоно. За Excel дээрээ тооцоод үзье тийм ээ. За нэрлсэн үнээсээ тооцлоо, өнөөг үнцнийг тооцож байгаа. Хүүгийн төвшин. Тэр бидний энэ мөнгөний цаг хугацааны үнцний томьёон дээр байгаа I. I буюу хүүгийн төвшин бол дандаа зах зээлийн хүүгийн төвшин байх ёстой шүү манайха. Дандаа зах зээлийн хүүгийн төвшин. Тэгэхээр 8 байгаа хагас жил бүр жилд 2 удаа юмш шүү 4% гэдэг явчихна. Давтамж нь 10 жил гэдэг бол 20 хагас жил. Нэрлсэн үн буюу нэг удаагийн мөнгө төр PMT байхгүй учраас тэг. За ирээдүйн үнс нь 800 мянга. Тэр 800 мянган өнөөг үнс нь 365,100 байна гэсэн үг хөөхгүй. За одоо хүүгийн төлбөр дээр. За хүү бол 4%, давтамж нь 20. За PMT 80 мянгийн 5% гэсэн үг шүү дээ, 40 мянга. Тэгэхээр хагас жил бүр 20 удаа төлж байгаа 40 мянгийн өнөөгийн үнц нь 543,000 байна гэсэн. 543. За ингээд тооцоол хийхэд бондын өнөөгийн үнц нь. Бондын өнөөгийн үнц. 908,722,061. За өнөөг ус бондын зах зээлийн үнэ гэж хэлдэг. Зах зээлийн үнэ гэж хэлдэг. За мөн дээрэсн яг өнөөдөр бон гаргалтаас хүлээ авч байгаа мөнгө гэж ойлгоно. Өнөөгийн үнцний учраас тий. Өнөөдөр бон гаргаад миний авч байгаа мөнгө бол 908,722,061 байна л гэсэн үг хөөхгүй. За энэ дэр хүлээ авах мөнгө. За мөн дээрэсн нөгөө нэрлсэн үнээс өндөр учраас бид нэр урамшуултаа бон гэж бас хэлдэг тий. Урамшуултаа бон. Тэгэхээр бондын өнөөг үнц нь бол 908,000. Бонд гаралтаас хүлээ авч байгаа мөнгө бол 908,000. Бондын зах зээлийн үнц нь бол 908,000. 800,000-аас өндөр учраас урамшуултаа бонд юм аа л гэсэн. Тэр хоёр төрлийн мөнгө урсгал үүсэж байгаа гэдэг ойлгороо тий. За үүнийг бас энгийн тоо нэмшинээр хэлүүлээ тооцоолж үзье. Энгийн тоо нэмшинээр. За яг энэ үр дүнд бол яг адилхан гарах хэрэгтэй шүү дээ тий. Яг адилхан.
За эхлээ нэг удаагийн мөнгөндөө тооцоод үзчих. 104-ийн за зэрэг дэвшүүлэн тэ 20 зэрэг. Хоол тэнцүү. Үрчгэн 800. 365109 мөн байгааз. За одоо 3 дугаар томыг хүүгийн төлбөрөөс тооцоолоод үзчих. За 104-ийн за 20 зэрэг дэвшүүлээд хуваах тэнцүү асган 1 хуваах нь 0.4 үрчгэн 40,000. 543 613 та гарч байгаа зэрэг адил. За өөний би эм хасаа цаан болж. Тэгэд эмараар нийлбэр дүнгээ гаргасан чинь 908,722.61 гараад ирж байгааз. Тэр энгийн тооны машин дээр, санхүүгийн тооны машин, Excel дээр өөний гүнцнийг бол гаргаад ирж болно гэсэн үг. За саяны 20 зэрэг дээр би ингээд зэрэг дэвшүүлсэн байна. Эсвэл яг нь тэгш тоон дээр бол нөгөө одоо 2 хуваагаад явчих болно л дээ. Өөрөөр хэлэх юм бол 22 бол 10, 12 бол 5. 5 дээр очиж байгаа бол үржилт 110. За зүгээр харуулъя те. Үржин 2 3 4 5. Үржих тэнцүү 10. Үржих тэнцүү 20 гэсэн үг хөөхгүй. За ингээд иймэрхүү аргачлалаар ингээд явчих болно гэсэн үг. За үргэлжлээд. За ингээд бодлого 6 болсон. Үргэлжлээ бодлого 7 руу очие. Бодлого 7. Ил компани 150,000 төгрөгийн нэрлсэн үнэтэй 6 жилийн хугацаатай 8% хүүтэй авлага юмч хэрэглэгчээс хүлээ авсан гэж. За энэ нөхцөл нь нөгөө те бараа бүтээгдэхүүн зээлэр үзүүлсэн байж болж юм эсвэл мөнгө зээлдүүлсэн байж болж юм ямар ч үйлсэн мөнгө төлөх тал нь амлалтын мэт бичсэн байгаа шүү. Түүнийг авах тал нь хүлээн зөвшөөрсөн байгаа нөхцөл гэж ойлгох нь штэ. Зах зээлийн хувь 9% байгаа гэж. Өнөөг үнсний хэдвээ. Тэгээ 8% хүүтэй гэдэг бол нэрлсэн хүүтэй, тогтоосон хүүтэй, буюу хүүтэй авлага юм чи гэсэн. Тэгэхээр хүүтэй бондтой адилхан яг уу? 1/3 томьёог ашигланаа гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл бодлого 6-атаа ер нь бол яг адилхан тий. Хоёр төрлийн мөнгө урсгал үүснэ. Хоёр төрлийн мөнгө урсгал. За энэ дөр тооцоолуудаа хийчих. За 7 дээр бол юу юм бэ? Жилд нэг удаа гэж ойлгох юм байна, тэ? Бодлого 6 дээр хагас жил бүр хүүгээ төлж исэн байна. Бодлого 7 дээр жилд нэг удаа гэдэг. За өнөөг үнцний тооцоолоо. 9% давтамж 6 ПМТ байхгүй ирээдүйн үнц нь 150,000. 9% 6 ПМТ 150,000-ын 8% чинь 12,000. За ингээд 143,271.12. Тэгэхээр авлага эмч өнөөг үнц нь 143,271 гэсэн үг. Тэгэхээр 6 жилийн дараа авах 150,000 өнөөг үнц нь 89,440. Тэгэхээр 6 жилийн турш жил болгон авч байгаа 12,000 өнөөг үнц нь 53,831 байна гэсэн үг хөөхгүй. Энэ үрийн нийлбэр дүнгээр 143,271 бол авлага эмч өнөөг үнц юм аа. Авлагын бичгийн өнөөг үнц. Тэгэхээр өнөөг үнц юм, зах зээлийн үнц юм. За, дээрэс нь нөгөө нэрлсэн үнээсээ баг гарсан учраас хөнгөлөлттэй авлагын бичиг гэж хэлэх нь шүү дээ. Хөнгөлөлттэй авлагын бичиг. Тэгээ бид нэр хоёр хүүгийн төвшин харьцуулж байгаа бас гаргаад ирж болдук те. Зах зээлийн хүн өндөр байгаа нөхцөлд энэ зах зээлийн үнц нь нэрлсэн үнээсээ баг гараад ирдэг те. За, эсвэргээрээ зах зээлийн хүн нэрлсэн үгээс баг болоод ирэх юм бол нэрлсэн үнээсээ өндөр гараад ирдэг. Тэр нэрлсэн үнээс өндөр бол урамшуултай, нэрлсэн үнээс баг бол хөнгөлтэй гэж хэлдэг тийм. Тэр бонд төр бас яг адилхан шүү дээ. Яг адилхан. За, үргэлжлээд. Бодлого 8 гэж. Бодлого 8. 20 сая төгрөгийн нэрлсэн үнэтэй 8 жилийн хугацаанд 8% хүүтэй. За, хүүгээ жилд 10 сарын 1 ба 4 сарын 1 гэдэг үл жилд 2 удаа төлдөг юм байна гэж ойлгох нь шүү дээ. За, зах зээлийн хүү 10% байгаа. За, мөн адилхан. Бодлого 6 7 2-т яг адилхан шүү дээ. Яг адилхан.
Тэгэхээр нэрлсэн үнээс буюу 20 саяас 8 жилийн дараа төлөх 20 саяын өнөөг үнсэнд хэд юм бэ? 10% жилд 2 удаа учраас 5% гэсэн. Давтамж 16 хагас жил. Нэг удаагийн мөнгөдөр PMT байхгүй. Annuity байхгүй шүү тэг гэсэн. Ирээдүйн үнс нь 20 сая. За, хүүгийн төлбөр дээр 5% давтамж нь 16, PMT нь 20 сая 8% чинь сая 600 мянга, жилд 2 удаа учраас 800 мянга. 20 сая 4 үл гэсэн үг л дээ, 4. За, эндээс харъвал бондын өнөөг үнс нь 17832 мянга 446. За, энэ дээр бол 6-ыг бодвол яаж вэ? Нэрлсэн үнээс баг гарсан учраас хөнгөлөлттэй бонд байна гэсэн үг. Хөнгөлөлттэй бонд. Тэгэхээр 2022 оны 4 сарын 1-нд бонд гаргаад хүлээ авч байгаа мөнгө нь 17832446.9 байна. Бондын зах зээлийн үнэ нь ийм байна гэсэн үг. Ийм байна. Тэгэхээр бодлого 6-7-8 бол нөгөө хүүтэй бонд хүүтэй авлагын бичгээр 1/3 томьёог ямагт ашиглаад тухайн бонд тухайн авлагын бичгийн өнөөгийн үнцнийг тооцлоо гэсэн. Тэгэхээр энгийн тооны мишин дээр тооцсон гэсэн тийм ээ бид нэр яг адилхан үр дүнг бол гаргаад ирж болно. За энэ дээр тооцоолоод үзье тийм ээ. 105-ыг үрчгэн 2, 3, 4, 8, 16 баг тэнцүү үрчгэн 20 сайтай. 9 сай 162 гарсан байгаа. За энийг ийм нэмэхгээ сануулчихъя. Тэгээд 105-ыг үрчгэн 2, 3, 4 үрч тэнцүү 8 үрч тэнцүү 16 баг тэнцүү хасган 1 баахан 0.5 үрчгэн 800 мянга шүү дээ. 100 мянга. За энэ дүнгээ хасаад санаалч. За ингээд нийлбэр MR нь 17832446.9 байна гэдэг. Ингээд ингийн тооны хэмжээр тооцоолчих бол шамрхан байгааз 1/3 томьёоны нийлбэр дүнгээр хүүтэй авлагын бичиг, хүүтэй үлгийн бичиг, хүүтэй бондын өнөөгийн үнц нь буюу зах зээлийн үнц нь бол тооцоолж болно гэж. За үргэлжлээ бодлого 9. Бодлого 9. Компани жил бүрийнхэнд 1,500 мянга төгрөгийг төрөөс төлж офис өрөөг 5 жилийн хугацаагаар ашиглах болсон байна. Жилийн хүний түвшин 12 гэвэл төрөөс өглөө өнөөг үнс нь хэд байх вэ гэж. За жил бүр мөнгө төлж байгаа. Тэгтээ төлөхдөө 1,500 мянга гэдэг бол тогтмол. Тэр дундаа хугацааны ихэнд тэгэхээр бид нар 5 6 юу гэдэг томьёо ойлгоно шүү дээ. 5 6 юу хугацааны ихэнд. Өнөөгийн үнцнийг тооцох учраас 5 дугаар томьёо. 5 дугаар томьёо. За томьёогоо бичиё. 5 дугаар томьёо. За өнөөгийн үнцний тэнцүү annuity-г үржихэн P A I N үрчгэн тэгээ нэмэх нь i гэдэг. Хугацааны эцэс төлсөн бол ингээд 3-р томьёогоор тооцоолчих болно. Энэ бол 3-р томьёо. Тэгээ нэг удаагийн хүүгээр үржүүлэхээр энэ ч өөрөө 5-р томьёо болж байгаа гэсэн үг хэвгүй. За яг тоонуудыг орлуулад тавиад үзье тийм ээ. Тоонуудыг орлуулад. За өөрөлдөх юм бол annuity бол 1,500 мянга. 1,500 мянга үрчэн нэг дээр за нэгээс хасган тий нэгийг хуваахан нэг дээр нэмэх нь 0.12-ийн 5 зэрэг юм байна. Хуваахан 0.12 үрчэн нэг дээр нэмэх нь 0.12. За яг энэ томьёо тооцоо. За тэгэхээр энгийн тооны мишин дээр ингээд тооцоолоод үзэх юм болов.
112-ийг үрчин 2 3 4 5 хуваах тэнцүү хасах нь 1 хуваах нь үрчих нь 112 үрчих нь За 6 сая 500 биш 6 сая 56024 гарчна. 6 сая 56024. За энэ бол түрээсийн төлбөрийн өнөөг үнц юм. За магадгүй ашиглах хэрэгтэй хөрөнгийн өнөөг үнц юм. Байж болох юм тийм. За хэдүүлээ Excel дээр тооцвол яах вэ гэж. За өнөөг үнцнийг тооцсон. Өгөн төвшин бол 12 давтамж 5 PMT сая 500 мянга. За одоо энэ дээр type дээр жил бүрийн ихэнх учраас 1 гэдгийг сонгож байна. Бидний өмнөх жишээнүүд бол дандаа хуцаа нийцтэй байгаа. Type-ийн дандаа тэгээ сонгоцсон. За энэ нөхцөлд 1-ээр сонгож байна. За яг адилхан мод 6 сая 56024 102 гэж тийм. Тэгэхээр магадгүй энэ дүнгээр дебет талдаа за нэгтлэн мод хүртэлтэй тийм. Ашиглах хэрэгтэй хөрөнгө 6 сая 56024 кредит талдаа төрийн сүлэг нь 6 сая 56024 гэж бичигдэж болно гэсэн үг. За энэ бол 5 дугаар том ёо. 5 дугаар том ёо. За үргэлжлээ бодлого 10 дээр очив. Бодлого 10 За бодлого 10. Тэгэхээр үүнийг бид нар түрээсийн өглөгийн өнөөг үнц гэж ойлгох нь шүү дээ. За ирээдүйн төлбөрийг төлж барагдуулах сан бүрдүүлэх зорилгоор тусгай дансанд өнөөдрөөс эхлэн он тус бүрийнх нь 700 сая төгрөгийг 10% хүүтэйгээр хадгалгуулахар шийдвэрлсэн гэвэл 6 дахь жилийн эцэст хуримтлагдах нь хід болох вэ гэж. Тэгэхээр өнөөдрөөс эхлэн он тус бүрийн ихэнд хугацааны ихэнд явж байна. Тогтмол 700 мянга. Тэр 3 4 5 6 гэдэг том ёо байна. Тогтмол мөнгөний том ёо. Хугацааны ихэнд учраас 5 6 юу. 6 жилийн дараах дүнгээ болох юм чинь 6 дахь том ёо ихшгэлнэ гэсэн үг. 6 дахь том ёо. За 6 дахь том ёогоо бичи. 6 дахь том ёогоо за бичи. Ирээдүйн үнц нь тэнцүү аннуитиг үрчих нь явах хэрэгтэй тийм ээ. F A I N үрчих нь нэг дээр нэмэх нь I гэсэн. Энэ бол бидний хугацааны эцэс байсан бол дөрөв дэх томыг ашиглаж болохоор байсан. Хугацааны ихэнх учраас нэг удаагийн хүүг илүү тооцоолж байгаа. Энэ бол 6 дугаар том ёо. За бүр тоонуудаа орлуулад тооцоолоод үзье тийм ээ. За ирээдүйн үнц тэнцүү. За future value тэнцүү. 700 мянга үрчхэн. Нэг дээр нэмэх нь 0.1-ийн 6 зэрэгт. Хасах нь 1 хуваах нь 0.1 үрчхэн. Нэг дээр нэмэх нь 0.1 байна гэж. За энэ томьёогоор тооцоол хийвэл. За 1.1 үрчхэн 2 3 6 хасгын 1 1 үрчхэн 1.1 үрчхэн. За 5941 19-тэй гарч байгаа юм шиг байна. 5941,000 19.7 гэж. Энэ бол 6 жилийн дараах үр дүн. 6 жилийн дараах үр дүн. 6 жилийн дараа хуримтлагдах дүн гэсэн үг тийм. За томьёолоо. Excel дээр томьёо бичиж үзвэл тийм. Санхүүгийн томьёо бичвэл ирээдүйн үнц нэг тооцсон. 10% давтамж 6 PMT 700 мянга. Тайфин хуцааны ихэнх учраас 1 гэсэн. За яг адилхан байгааз 5941 19.7 гэдэг. Энэ бол 6 жилийн дараах За 6 жилийн дараа хуримтлагдах дүн гэж ойлгох нь шүү дээ.
За энэ бол 6 дахь том юу гэсэн шүү. За үргэлжлээд. Бодлого 11. Бодлого 11. Бодлого 11. Компани 3 жилийн хугацаанд бондын үглийн нэрлсэн дүн болох 450 сая төгрөгийг төлөх зам бүрдүүлэхэд бол одооноос эхлэн улирлын эцэс тутамд тогтмол дүнгээр хуримтлал хийхэд шийдвэрлсэн гэж. Хадгаламжийн хувь улирлаар 5% байгаа гэвэл улирал тутам ямар дүнгээр хадгаламж хийх вэ гэж. Тэгэхээр тогтмол дүнгээр хуримтлал хийх юм байна. Тэгэхээр тогтмол дүнгээр бол 3 4 5 6 гэдэг дөрөв том юуны аль нь вэ гэж. Улирлын эцэг гэж байгаа учраас 3 4 2-ийн аль нь гэсэн үг. 3 4 2-ийн аль нь. 3 жилийн дараа би 450 сая төлөх гээд байгаа юм чинь 450 сая чөөрө ирээдүйн үнэ. Тэгэхээр дөрөвт томьёогоо бичнэ гэсэн үг. Дөрөвт томьёогоо бичиж байгаа нөгөө 3 сар тутмын анюутыгаа олох юм байна. За дөрөвт томьёо шүү манайха. Бодлого 11 дээр дөрөвт томьёо ашиглана. За томьёогоо бичлээ. Ирээдүйн үнсийн тэнцүү анюутыг үржихэн F A I N. Тэгэхээр энэ F V гэдэг бол 3 жилийн дараах нөгөө 450 сая төгрөгч. За сая гэж тий. За энэ хүүгийн хүчин зүйл бол мэдээж нэгдээр нэмэх нь I нь улирлын хүү 0.5. Давтамж нь жилийн 4 улирал 3 жил гэдэг бол 12 улирал гэсэн үг. Энэ томьёоноос өдөр тогтмол мөнгө анюутыгаа бол. Тэгэхээр томьёо 4-ийг ашиглаад тооцож чинь тэ. За 1.5-ыг үржих нь 2 3 6 12 хасгам 1 хуваахан 0.5. За үнийг сануулчих тий. Тэгээд 450 саяыг саний коэффициенттэй хуваачих тий. За 28 саятай гарч байгаа юм шиг үгүй шүү манайха. Тэгэхээр 3 сар тутамдаа 28,271,434-ыг хадгалуулчих юм бол 3 жилийн дараа би зорилготой хүрэх юм бай. 450 саятай болох юм бай. Тэгээд тухайн 450 саяараа би бондын өрөө төлөх юм байна гэсэн үг. За үүнийг бид нэр Excel-ийн томьёон дээр тийм санхүүгийн томьёон дээр бичиж үзвэл annuity payment-ийг тооцсон PMT 5%, 12%. За өнөөг үнсэнэ байхгүй тийм. Ирээдүйн үнсэнэ 450 сая. За яг адилхан байгаас манайха 28,271 434-ыг хадгалуулчих юм бол 3 жилийн дараа 450 саятай болох юм байна гэж. Болох юм байна. За үргэлжлэе бодлого 12. Бодлого 12. Д компани 600 сая төгрөгийн зээлийг жилийн 16% хүүтэй 5 жилийн хугацаагаар авсан гэж. Зээлийн хүү ба үндсэн өрийн төлбөрийг жил бүрийн тогтмол дүнээр төлж барагдуулахаар гэрээ байгуулсан. Энэ тогтмол төлбөрийн дүн хэдвэ гэж. За энэ жишээн дээр бас нөгөө бидний нөгөө бодлого 4 дээр тооцсон тий. За яг энэ аргачлал. Энэ үндсэн өр баг үг хамтдан төлж байгаа нөхцөл байна. Практик дээр хамгийн түгээмэл жишээ. Хамгийн түгээмэл. Тэгэхээр энэ зүйл дээр бид нэр тогтмол PMT-гээ олохдоо зөвхөн 3 дахь томьёо ашигладаг. 3 дахь томьёо ашиглаад тооцоол хийх юм шүү дээ. За 3 дахь томьёо. За томьёогоо бичичээ тийм ээ ямар ч байсан 3 дахь томьёо. Өнөөг үнсэн тэнцүү анюутыг үржих нь P
AIN гэдэг. Бидний annuity болох гээд байгаа шүү дээ. За тэгэхээр жил бүр хүү гэдэг үлхэх юм байна. Өрөө төлөх юм байна те. За тэр томьёон дээр орлуулах юм бол одоо юм байна шүү дээ. 114 чинь 2 3 4 5. За үнийг хуваах тэнцүү. Хасгам 1, хуваах нь 0.16. За энэ дүнгээ сануулад 600 саяг хуваах нь 183 сая. Тэгэхээр жил болгон 183 саяг эргүүлээд төлчих юм бол 5 жилийн хугацаанд өнөөдөр авсан 600 саяын зээлээр төлж чаднаа гэсэн үг шүү дээ. Төлж чаднаа. За яг ийм үр дүн гарч ийнү гэд. За энэ дэр Excel дээр тооцъё тийм ээ. PMT-г тооцсон. Хүүгийн төвшин бол 16%, давтамж 5. Өнөөдрийн үнц нь бол 600 сая. За мөн байна тийм. Өнөөдөр 600 саяын зээл авчихад за ирээдүйн 5 жилийн хугацаанд жил болгоно хүү ба үнцүүрийг хамтдан тэнцүү дүнээр төлж байгаа нөхцөлд 183 сая 245 628 төлчих юм бол өрөө төлж дуусах юм байна гэж. Тэгэхээр 3 дахь томьёо ашиглаад тооцоол хийлээ гэсэн үг. 3 дахь томьёо. За үргэлжлээ бодлого 13. Бодлого 13. За тэгэхээр бодлого 13 дээр юу гэж иргэн бат 6 жилийн дараа тэтгэврт гараад эхний 3 жилд улирал тутам 2 сая төгрөг авахын тулд жилийн 15% хүүтэй нэрийн дансанд жил тутам хэдэн төгрөг хадгаламж хийвэл болох вэ гэж асууж байна. За юу гэж юм хээр за ерөнхийдөө бол ингэж ойлгож хэвэл 2 3 4 5, 6, 7, 9. За тэг 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Тэгэхээр энэ хүн өнөөдрөөс эхлээд 6 жилийн хугацаанд мөнгө хадгалах юм байна. Жил болгоно. За хадглаад энд нэг үр дүн бий болно. За энд нэг мөнгө бий болно. За эндээс тооцоолоод нэг мөнгө бий болох нь шүү дээ. 6 жилийн дотор мөнгө хоригдлагдана. Энэ мөнгийг дараагийн 3 жилийн хугацаанд авах гэдэг юм байна. Улирал тутам. Тэр улирал тутам авах мөнгний чинь тэр өнөөгийн үнц нь. За энэ хараад ойлгож байгаа хэрэг тийм. Өнөөдрөөс 6 жилийн хугацаанд мөнгө хадгалуулж байгаа энэ ирээдүйн үнц нь чинь тэр дараагийн 3 жил буюу 7 8 9 жилийн дээр авах мөнгөний өнөөгийн үнцнийг 6 дээр тооцоолохдоо яг ижилхэн гэсэн үг шүү дээ, тэ? Яг ижилхэн. 6 жилийн дараах чинь 3 жилийн өмнөхтэй тэнцүү юм аа гэсэн. 3 жилийн өмнөхтэй тэнцүү. За, тэгэхээр юу гэж юм хэр юм байна? 3 жил гэдэг бол жилийн 4 удаа лж 12 удаа л гэсэн үг. 12 удаа л улирал тутам 2 сая төгрөг авч байгаа. Тэр мөнгөний өнөөгийн үнцнийг тооцоо гэж. Тэрний 6 төр байгаа өнөөгийн үнц нь баггүй. Тэгэхээр энэ дээр 3 дугаар томьёог ашиглаж байгаа гэж. 3 дугаар томьёо. Энэ гаргаад ирсэн үн чинь бидний 6 жилийн дараах ирээдүйн үнц л гэсэн үг баггүй. Тэгээд энэ үр дүнгээсээ бид нар жил болгоны анютиг болох боломжтой. Жил болгоны анюти. Өөрөөлөх юм бол дөрөвт томьёо ашиглаад гэсэн үг. Дөрөвт томьёо. Дөрөвт томьёо. Заавар томьёогоо яг задлаа бичвэл одоо юм байна л да. Одоо чи өнөөгийн үнц нь тэнцүү. За анютиг үржих нь тийм ээ. P A I N гэдэг. За энэ дээр бол нөгөө А-я бид нэр улирлын хүү буюу 15-ыг 4-т хуваарч идэв юм бэ. За тэр улирлын хүүг ашиглаад давтамж нь 12 байдлаар өнөөгийн үнц нь олчихно. Тэгэхээр энэ бол
6 дахь жил дээр байгаа дүн гэсэн үг байхгүй. Энэ 6 дахь жил дээр байгаа дүнгээ бид нар дахиад дисконт тооцвол. За хэдүүлээ ингэ юмс тооцчих. Анюути бол 2 сая. Сая үрчгэн 1-с хань 1-ийг хуваах нь 1 дээр нэмэх нь. За 15-ыг хуваах нь 4 гэдэг чинь хэдвэ? За 375% юм шүү дээ. Тронцон талын ковийн 12 үйлрэл авч байгаа. Үүнийг тэг тэг 375-тай харьцуулж өгнө. За, эсэл дээр за ингээд даа нэмч нэр тооцчих тээ. 2 3 6 12 үнцөө сүн 1 хоохон үрчгэн. За энэ дэр 19 сая 45,000 387,084 байна гэж. За энэ юу гэсэн үг вэ? Ирээдүйн 3 жилийн хугацаанд 3 сар тутам авах ёстой 2 сая төгрөгийн өнөөг үнц нь буюу 6 жилийн дараах ирээдүйн үнц нь гэсэн үг шүү дээ. 6 жилийн дараах. 6 жилийн дараах. За тэгэхээр. За 6 жилдээ хэдүүлээ тооцоолт үзье. Тэгэхээр ирээдүйн үнц нь тэнцүү анюутиг үржин. За одоо дөрөвт том явж байгаа шүү. Эндээс чи нөгөө гуравт том явцсан шүү дээ энд. Одоо ийшээ дөрөвт том яв. Тэр энэ ирээдүйн үнц энэ бол 6 жилийн дараах үнц юм шиг гэсэн үг. За энэ хүүгийн өвчин зүйл бол ойлгомжтой. Нэгдэл нэмэх нь 0.15-ийн 6 зэрэгт гэсэн үг шүү дээ. Сүн 1 хоох нь 0.15. За ингээд анюутайгаа тооцчих. 2 3 6 сүн 1 хоох нь. За үнийг сануулж угаад 19 сая 45,487-ыг хуваах нь сануулснаа гаргаад ирэхтэй. За тэгэхээр хоёр сая 175,686,100-ы 19 байна гэж. За, юу гэсэн үг вэ, тийм ээ? Иргэнбат 6 жилийн турш жил болгон 2,175,686 үрдийг тэтгэврийн хоримтлын санд хийгээд байсан бол 6 жилийн дараачаас эхлээд 3 жилийн хугацаанд 3 сар тутам 2 сая төгрөгийг авнаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр тэтгэврийн сангийн хоримтлэл дээр бид нар энэ дөрөвд томьёогоос ашиглаж болж гин. Тогтмол мөнгөн дээр 3-р томьёогоос ашиглаж болж гин. За, үргэлжлээ бодлого 14 дээр очие. Бодлого 14. За, бодлого 14. 2019 оны 1 сарын 1-нд 3 сая төгрөгийн нэрлсэн үнэтэй 15% хүүтэй 5 жилийн хугацаатай бонд гаргасан гэж. За, хүүг жилбүрэнд 1 сарын 1 ба 7 сарын 1 төлдөг бондын зах зээлийн хүү 25% байсан. Хөнгөлөлт урамшуулыг үр ашигт хүүгээр хоригдуул баа гэж. Гэвэл 2021 оны 7 сарын 1-ний бондын лансны үнэ хэдвэ гэж.
За энэ бол яг хөө нэгтлэн бодох бүртгэлтэй илүү хамааралтай хэлбэр аргаар тооц гаргачлыг үзэхэд байгаа юм л да. Гэхдээ эхний ээлж нь хэдүүлээ. Чинь хүүтэй бонд учраас 1/3 томьёо ашиглана. 1/3 томьёо ашиглана. За томьёо бичих юм бол тэ. Ань за эхлээд За, 9-р үнцнийг үржихэн. За, нэмхэн. Үржихэн, 1-ээс хон, 1-ийг хуваахан, үтэн нэмхэн аа. Эн зэрэгт хуваахан аа гэд. За, энэ ч нөгөө манай 1-р томьёо шүү дээ, тэ? Нөгөө хүүтэй авлагын бичиг, хүүтэй бонд, хүүтэй өвлийн бичигтэй тооцоолж байгаа. За энэ бол бидний нөгөө 3-р том яах вэ? Бидний хоёр төрлийн мөнгө урсгал байдаг юм аа. Энэ хоёрын нийлбэр дүнгээр тухайн бонд, өрийн бичиг, авлагын бичгийн өнөөг үнц нь бол бий болно гэж тооцоолоо хийж сурцсан байгаа шүү дээ. Тэгэхээр нэрлсэн үн бол ирээдүйн үнц нь байна гэж ойлгодог шүү дээ. Нэрлсэн үн. За энэ аниути бол хүүгийн төлбөр. Нэрлсэн үнийг үржихэн ирэлсэн хүү байх ёстой юм аа гэдэг. Тэгээ яг л энэ аргачлаа. Эхлээ бонд өнөөг үнцний тооц. Бонд өнөөг үнцний тооц. За тэгэхээр а бодлого дөрв дээр хоёр төрлийн мөнгө орсон. За энэ дэр ингээд тооцчих. За эхний мөнгө урсгал өнөөгийн үнцээр тооцлоо. 25% хуваахан 2. Давтамж нь 10 гэсэн үг. PMT тик ирээдүйн үнц нь 3 сая. За одоо хүүгийн хэлбэрээс тооцъё. За PMT 3 саяг 15% чинь 450 мянга. Гэхдээ жилд 2 удаа учраас 225 мянга. Гэсэн үг тийм. Агшчлын тогтоосон хүч 7.5% гэсэн үг шүү дээ, тийм. За ийм болж байна. Зах зээлийн хүү нь өндөр учраас зах зээлийн үн нь нэрлсэн үнээс баг гарсан байгаа. 2 сая 169 530. За энэ бол бондын өнөөг үнц юм. Өнөөг үнц. За тэр дундаа 2019 оны 1 сарын 1-ний. За одоо төлөө бондын хоригдуулалтын хөтөлбөрийг хийж үзье. За тэр дундаа чинь үр ашигтгүүний аргаар хуваагдлаа. За эхлээд огно. За дараа нь хүүгийн төлбөр. Тэгээд хүүгийн за ингэчи. Энд дэр за хүүгийн зардал гэвч. Тэгээд хүүгийн төлбөр. Тэгээд хөнгөлөлтийн хоригдуулалт. Хоригдуулаг. За тэгээд за хөнгөлөлт тэгээд бондын дансны үн гэдэгтэй. За яг энэ аргачлалаар хэдүүлээ тооцоолоод үзье. Тэгэхээр огнон дээр авч үзэх юм бол 2019 оны 1 сарын 1-нд гаргасан байгаа. Тэгээ 2019 оны 7 сарын 1-ндээ хүү төлнө. 2020 оны 1 сарын 1-ндээ төлнө. 2020 оны 7 сарын 1-ндээ төлнө. 2021 оны 1 сарын 1-ндээ төлнө. 21 оны 7 сарын 1-ндээ төлнө.
За энэ бонд гаргасан өдөр. Бонд гаргасан өдөр хүүгийн зардлын дооцыг. Бонд гаргасан өдөр. За нэг хутуулгын юм гээд авчихчих тийм. Тансны үлч юм байна шүү гэд. За. Тэгэхээр энэ хүүгийн төлбөр гэдэг бол нөгөө анитайгаа хэлж байгаа гэсэн үг шүү дээ. Нэрлсэн үнийг үржихэн нэрлсэн хүү. За энэ бол дансны үнийг үржихэн зах зээлийн хүү. За энэ өрийн зүрх чи хөнгөлтөд орогдуулах гэж байна шүү дээ. За энэ өдөр үүсэж байгаа зүрх бол нөгөө 3 саяасаа энэ дүнгээ асаж байгаа тийм ээ. За ийм байна. За бонд яг дансны үн чи яг өнөөдөр энэ үн чи явж байна. За бид нар өрөөшт хүүний аргаар хорогдуулж байгаа шүү дээ тийм ээ. За хорогдуулгаа яг юм. За хүүгийн төлбөр чи үүсэ нэрлсэн нүгүр чи нэрлсэн хүү чи 3 саяын 7.5%. За энэ бол 6 сард тутамл яг ажиллах байх ёстой шүү дээ. За хүүгийн зардлыг тооцвол дансны үнээс зах зээлийн хүү 12.5% байгаа тийм. За энэ дэр тэг 1070 төгрөнгө алдсан юм шиг. За. Тэгээд энэ хоёрын зөрүү дүнгээр хордуулсан өнгөлт тэгээд хөнгөлтийн үлдэгдэл нь энэ хоёрын зөрүү байх ёстой. Дансны үн чинь хөнгөлтийн үнгээр ингээд нэмэгдээд явах ёстой тийм. За яг энэ аргачлалаар ингээд явах ёстой. За юм уу? За энэ бол бондын хөнгөлөлт урамшуулыг өрөөшгт хүүгийн аргаар хорогдуулж байгаа. Хорогдуулгын тооцоо харагдчихна. За бидний олох гол зүйл бол энд байгаа шүү дээ. 21 оны 7 сарын 1-нд байгаа бондын данс үнийг бол. За энэ байна. За үүний хэдүүлээ 1-р арга гэж үзчих. За ингээд хорогдуулын хөтөлбөрөө хийгээд хүснэгтээ бэлтгээд тодорхой хугацааны дараах бондын данс үнийг ингээд олж болт юм байна. Энэ бол 1-р арга. За 2-р арга нь нөгөө хэлбэр аргаараа тооцох гэдэг юм л дээ. 2-4-т томьёо ашиглах гээд. 2-4-т томьёо. За эхлээ 2-р томьёо. За дараа нь 4-р томьёо. За 2 дээр ашиглалаа. Ирээдүйн үнийг тооцсон. Тооцохдоо 12.5% давтамж нь 1 2 3 4 5 удаагийн дараах юм байна. За PMT гэж байхгүй өнөөдрийн үнэ нь энэ. За 4-т томьёо ашиглалаа. 12.5% 5. За PMT чинь 225,000 шүү дээ. За өнөөг үнцэж байхгүй. За энэ нэрийн зөрүү дүнгээр 2-4-т томьёоны зөрүү дүнгээр 2,465,914 яг адилхан байна уу? Тэр хорогдуулгын хүснэгтээ хийгээд гаргаад ирсэн тий бидний гол зорилготой яг таарч байгаа юм шүү дээ. За энэ бол бидний 2-р арга ойлгоч тий. 2-р арга шүү манай. Хэлбэр аргаар ингэ тооцоолчих болж байна тий. Тэгэхээр энэ бол 2021 оны 7 сарын 1-ээр бондын дансны үнэ гэсэн. За ингээ хэлбэр аргаар тооцолж байна. За 3-т гарган. За энэ хүснэгт хийхгүйгээр 2-4-т томьёог тооцоол хийхгүйгээр шууд энэ өнөөг үнсийн тооцдог энэ томьёогоор бидний гол үр дүнгээ гаргаад ирч болно гэж. Гол үр дүнгээ. За энэ бол 21 оны үр дүн байх ёстой шүү дээ. За энэ дэр 2 гурсгал. За нэрлсэн үнээс. За тэгэхээр энэ дэр яаж тооцох вэ гэх юм байгаа шүү манайга. Нийт 5 жил гэдэг чинь нийт 10 хагас жил явж байгаа шүү дээ. Бидний тооцоол бол 1 2 3 4
5 хагасчлийн дараах данс үнийг тооцоход. Тэгээд 5 жилийн дараах ирээдүйн үнийг олох гэдэг нь шүү дээ. Бонд чи 10 жилийн хугацаанд. Бид нөгөө үнийг тооцохдоо 10 жилээр 10 хагасчлаар тооцоолоо явуулсан шүү дээ. Бондын өнөөг үнийг олдог томьёо дээр 5 жилээр тооцоолчих юм бол 21 оны үр дүн чинь гарнаа л гэсэн үг хөөхгүй. Энэ 5. Энэ чинь 10 биш, 5. Амархан мөгөөд. Энэ бол 3 дугаар арга гэсэн. Яг нөгөө нэгтлэн бодох бүртгэл дээр яг энэ тооцоолууд хийх, мэрэгсэн нэгтлэн бодох чинь эрх болох шалгалтанд орох, бэлтгэх, тэ? Эхлэн бод учтлын улсын айлын байдлыг орох бэлтгэхэд бас иймэрхүү аргуудыг мэдчих нь бас илүү зөв. Тэр магадгүй би 6 өдрийн дараах 22 оны 1 сарын 1-ний данс үнийг болох юм бол одоо энэ дэр 1/3 томьёо ашиглахтаа давтамжаа 6 гэж бодчих юм шүү. Тэгэл шууд гаргаад ирнэ. Хүснэгт хийх ямар ч шаардлага байхгүй. 2/4 томьёо ашиглах ямар ч шаардлага байхгүй. Яг хийх зүйлээс нь харуул те. Яг дансны үн тооцож байгаа бол ингээд хэлбэр аргаар. За ер нь бол ингээ 3 аргаар маш хэлбэрхнаар ингээ үр дүнгуудаа гаргаад ирж болно гэж. За ингээ бидний мөнгөний цаг хугацааны үнцэнтэй холбоотой нийт 7 томьёоны хэрэглийг авч үзлээ. За бүгдийн мэдж байгаа бол хэлбэр аргаар тооцож болох юм байна. Ирээдүйдээ холбоотой, сантаа холбоотой, тэтгэврийн сантаа холбоотой тооцоолол хийж болох юм байна. Өнөөдрийн үнэлгээтэй холбоотой нэг санхүүгийн хөрөнгө хөтөлбөр төрөөстэй холбоотой тооцоолуудыг бас хийж болох юм байна гэдгийг үзлээ. Анхаарал хандуулсан та бүхэнд маш баярлалаа.